За ямар та шинэ он гарангуут хэвлэл мэдээллийг хэрэгслэр билэгний сонголт цагаан сарын хямдралын зар сурт шалгаа цацагдаад эхэллээ. За тэгвэл монголчууд бидний эртнээс нааш одоо үе дамжинд тэмдэглэсээр ирсэн сар шинийн баярыг хэрхэн зөв тэмдэглэх асуудлыг ярихгүй байхын аргагүй юм а. Тэгэхээр бид энэ сэдвээр ярилцахаар студидтэй Монгол Улсын Их Сургуулийн Монгол Судлалын Хүрээлэнгийн захирал Бат Ирээдүйг урьж ирээлүүлээд байна. Биний төрүн танд ариун мэндүргэй. За баярлалаа. Ариун мэндүргэй. Тэгэхээр олон зуун жил уламжилж ирсэн цагаан сарын баяр одоо сүүлийн жилүүдэд утгаа одоо алдаад ингэх иргэдийн хандлага байна. Иддэг уудаг зөвхөн одоо мөнгө төгөргөл зарцуулдаг баяр болчиход ингэж хараад байна. Яагаад ийм байдал хүрчих вэ? За тэгэхээр энэ цагаан сарын баяр бол ерөнхийдөө уламжлалт монголчуудын хамгийн чухал баяруудын нэг. За энэ бол үндсэндээ бол одоо монголчуудын бэлгэдлийн баяр гэж ингэж нэрлэдэг. За бэлгэдэл талаас нь ярих юм бол олон зүйл ярьж болно. Зөв өнөөдөр бол яг одоо зах зээлийн нийгэмд орсноос хойш сүүлийн одоо 20 гаруй жилийн хугацаанд бол энэ цагаан сарыг бол өөрийнх нь зөнгөөр нь өөрийнх нь одоо нийгэмд бий болж байгаа тэр учир шалтгааныг одоо олохгүйгээр уламжлалын дагуу явуулах гэж нэлээ үзлээ. Зүгээр цааштай одоо энэ чигээр байх юм уу юу гэдэг асуудал өнөөдөр яг ярих сэтгэ болсон гэж би боддог. Тэгэхээр энд бол монголчуудын хувьд бол одоо жишээлх юм бол энэ жил бол цагаан сарын хувьд бол шинэ жилийн дараахан ерөөсөө одоо нэг сар өрхөх хугацааны дараа болох гэж байна. Шинэ жилийн маргаашнаас эхлээд энэ цагаан сарын тухай асуудал за энэ мөнгө төгрөг за тэгээд ууц тийм ээ энэ нийт тухай асуудал олон нийтийн дунд бол зүй ёсны анхаарал татж орж ирж байна. Тэгэхээр энэ уламжлалт баярыг бол миний бодлоор бол одоо л одоо нэгэнт нэг хуульд нийгэм те журамт нийгэм учраас бол энэ талаар бол тодорхой хэмжээний хууль дүрм журам за бүр болдгийм бол одоо хууль гарах хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр цагаан сарын баярт учир байгаад энэ баярыг тэмдэглэж байгаа ард иргэдэд учир байгаад энэ ер нь энэ баярын утга учир яг юунда байдаг юм бэ? За яг уламжлалаас авч үзэх юм бол одоо эрт үеэс юм бол цагаан сарыг бол намар тэмдэглэж ирсэн. За сүүл рүүгээ бол ингээд өвлийн хэн сард бол хийдэг болсон. Чингис хааны үеэс 1206 оны үеэс бол хийж эхэлсэн. Энээс хойш явсаар байгаа. За социализмын үед сүүлийн 70 жилийн хугацаанд бол бид нар бол үндсэндээ бараг тэмдэглээгүй явсан. 1952 онд бол чой болсон. Нас орсноос хойш 60 он хүртэл үндсэндээ хийхийг хориулсан байгаа. Ингээд 60 оноос хойш бол нэгдэлчдийн баяр, малчдын баяр гэдэг ингээд янз бүрийн нэртэй явсаар гад ингээд 1900-ийн дунтаас олоод нээс ашвал цагаан сарыг бол ерөнхийдөө л яг одоо уламжлалт ёс журмынхан дагуу хийж эхэлж одоо ерөнхийдөө 20 жил болсон байна. Тэгээд энээс цааш бол одоо ингээд энэ чигт нь байх юм уугүй юу гэдэг асуудал бол бас чухал асуудал. Хуульчлал нь хэр ямар арга барилаар хуульчлал одоо тэмдэглэхэд бас хэлбэр болох. Ер нь бол одоо энэ ард түмний хэрэгцээ шаардлагыг судалж үзээ. Тэгээд ерөнхийдөө энэ цагаан сар бол гэр бүлийн баяр. Одоо шинэ оноо өгдөг шинэ жилийн баяр. Тийм учраас бол энийг яавал одоо авсаархан, цэрхэн тэгээд ард түмэнд одоо ашигтай одоо хөрөнгө мөнгө одоо бага зардаг юм бол баяр болох вэ гэдэг талаас нь сайн бодож үзэх юм бол энэ бол хуульчилж болох юм баяра гэж би бодож байгаа. Тэгэхээр сүүлийн одоо 10 20 жил бол манай уламжлалт баярууд жишээлх юм наадам ихтэй хуультай болсон байна тийм ээ. Тэгэхээр цагаан сар бол одоо яг бас хуультай байж болохгүй ээ. Гэдэг. Тэгэхээр энэ хэрвээ хэмжээ хязгаарыг хэдий ч нэ сайн хөмиж өгөө тодорхой болох тусмаа бол энэ бол энэ монголчууд бол энэ хуучин уламжлал хадгалж үлдэх маш сайн зүйл болно. Энийг бол зүгээр халж юм уу одоо сольж энэ чигт нь үгүй хийж болохгүй. Яг энэ уламжлал цаанаа бол маш олон зүйлийн утга агуулгыг агуулж гэдэг өргөн утга агуулгатай ийм баяр учраас бол энийг бол зүгээр өнөөгийн зах зээлийн нийгэмд нь цохируулад тэгээд тодорхой хэмжээний юм зөвсөлт хийж өгөхтэй л гэж байна. Та тэгэхээр ярилцлагын өмнө нэг зүйлийг ярьж ирсэн шүү дээ. Нүүдэлчдийн баярыг одоо юм суурьшмал соёл иргэн шил рүү бүр ингээд хүчээр ингэж оруулах гээд байна гэсэн зүйлийг ярьж ирсэн. Нэг талаараа энэ учир бэлэгдлийн ботхоор бүгд хиймээр боловч эдийн засгийн хувьд дарамт үзүүлээд энэ бас бэлэг сэлт өгдөг байсан юм уугүй байсан юм уу өгөх ёстой юм уу гэдэг дээр та юу гэж хэлбэр? Тэгэхээр цагаан сарын баярын одоо ёслол бэлтгэлээс ахуулаад за тэгээд одоо золгох битүүлэх бүх юуг нь аваад үцэх юм бол энэ бол үндсэндээ бол хөдөө одоо ажхуйдаа тийм мал ажхуйдаа малчтаа тохирсон нүүдэлчдийн баяр л да. Тэгэхээр энэ нүүдэлчдийн баярыг өнөөдөр энэ суурин амьдрал руу хүчээр тулгаж одоо авч явах гэж үзээд тэгээ иннээсээ болоод бол бидний одоо хүмүүсийн хооронд бол маш хүнд байдал бий болж байна. Тийм учраас энийг бол
энэ одоо суурийн амьдралд нь яаж зохицуулж яаж хийх ёстой юм бэ гэдгийг л сайн бодож хийх ёстой юм шиг байна. Зүгээр одоо энэ манай ах шиг олон зуун жилийн өмнө цагаан сар тэмдэглэж ирсэн юм Азийн орнууд жишээлх юм бол Солонгос, Япон төр уламжлалт бас байсан юм билээ. Зүгээр энийг бас яг энэ зохицуулалтаар бол хийж өгсөн тийм зүйл хуулиар зохицуулж одоо нэг өдөр л одоо бүх юм зохицуулаад ингэ хийж өгсөн тийм. Тэр уламжлалаа дээхгүй юмсан гихүүднээс одоо уламжлалыг мэдээж одоо яаж хадгалах уу би байлах уу гэдгийг бас нэмдэж хуулиар гэдэг суудаг. Тэгэхээр зарим гэр бүлүүдийн хувьд цагаан сарын баярыг утаг төгөл дээр одоо яг хийх ёстой арга барилаар нь хийхгүй юм л да. Зөвхөн одоо төрөний тань хийснээр гэр бүлийн баяр хэлбрээр ресторанд цуглаад хийчихдэг болоод энэ одоо зөв шийдэл юм уу үгүй юм болов? Тэр ресторан тэр цуглаж байгаа бол ер нь л одоо бас нэг арга барьж байгаа нэг хэлбэр л баг л да. Ерөнхийдөө аль хор тэр юмыг одоо цомхон зэгцтэй тийм арай баг өрөнгө мөнгө сарч хийх барихын талаас. Тэгээд сүүлийн одоо эн чинь яг ядуу зүдүү хүмүүс нь бол одоо ингээд чирэгдээд юм хийгээд байдаг. За баян хүмүүс нь болохоор зэрэг одоо ерөөсөө элбэг хангалуун одоо хоорондоо уралдаад хийгээд байдаг. А нэг хэсэг хүмүүс нь бүр цагаан сарын үеэр бол одоо ингээд ажил төрлөө зохицуулаа бүр ингээд өөр тийшээ явдаг юм иймэрхүү байдлаар ингээд алга болчтдаг. Иймэрхүү байдал бол нийгэмд одоо ажиглагдаж байна. Тэгэхээр эднэрийг бол олон талаас нь авч үзээ судлаа. Тэгээд ер нь нийгэм юу Монголын нийгэмд одоо зохицсон тийм баярын одоо зохицуулалт хийх хэрэгтэй. Тэгэхээр өнөө үе цагаан сарын баяр хятадын одоо зах зээлийг дэмжсэн импортын баяр болчихлоо гэж яриад байна. Ер нь бэлгэсэлт өх асуудал дээр орж ирсэн хүн болгонд хэрэгтэй хэрэггүй хятадын бараг өгдөг асуудал яригдаад байгаа шүү дээ. Бэлгийн хувьд бол одоо маш төвхтэй юм шиг байлаа. Зөв ер нь бол энэ би бас энэ гадны дотны одоо шинэ оны баяр тэмдэглэж байгаа ялангуяа Азийн орнуудыг харж байхад бол ихэнх нь бол мөнгө өгдөг. Жишээлбэл Японд бол дан мөнгө өгдөг юм байлээ. Өөрөөс мөнгнөөс өөр юм өгдөг. Тэгээ миний бодлоор бол энэ Монголын цагаан сарыг бол ерөөсөө багчууд хөөхдөд жишээлх юм бол мөнгө өгдөг. Тэгтээ өлегтэй гон шиг их сайн мөнгө өгдөг ч юм уу. Илдэв долоон тэр нэг одоо хятадын эдийн засгийн нэмж чад тэр тэр долоон барааг нь өгдөг. Тийм болгочул өөр нь баг амар юм шиг хин хин дээ. Тэр цагаан сарын бас хамгийн гол зүйл нь эдэн ундаа байдаг тийм. Тэгэхээр эдэн ундаа нь хамгийн их бэлэгдэл нь бас шингэсэн байдаг юм болов уу гэж хараад байгаа юм л да. Тэгэхээр айл болгон бас ууц засах хэвээр юм уу? Үүн дээр одоо жишээ өнөөдрийн байдлаар ууцны үн 180 мянгаас 320 мянган төгрөгийн хооронд байна л да. Тэгэхээр бүх айл ууц аавна гэдэг бас хамгийн том асуудал болчиход байгаа. Тийм. Тэгэхээр энэ одоо гол цагаан сарын зардлын гол мөнгө бас энэ ууц руу явж байгаа шүү. Тэгэхээр хүн болгон бас яг Монголчууд яг нэрлэх үеийм тэгээд одоо хүн ороод ирэхэд ямар одоо ялангуяа настай хүмүүс бол ууц тавихгүй байж болохгүй тийм ээ өвчүүд ядч л одоо хүрээ өвчүүд тавих хэрэгтэй. Тэр нь болохоор зэрэг нөгөө зах зээл дээр айгүй өндөр үнэтэй байлд учраас яг хүндрэлтэй байдаг. А зөвөр ер нь мэдээж эдэн ундаа тав тарай ууц тийм энэ болгоны одоо бэлгэдлийг ярих юм бол маш урт хугацааны яриа болон зөвөр энэ энэний цаана бол маш олон зүйлийн хүндэтгэл бэлгэдэл тийм уламжлалын гатгалсан юм зүйлүүд байгаа. Энийг бол манай хүмүүс бол өөрсдөө одоо зохицуулах хэрэгтэй л гэж бодож байна. А тэрнээс биш одоо хүн болгон ууц тавиад юм уу одоо эсвэл одоо хоорондоо уралдаад байх хэд бол бас өнөөдрийн нийгэмд зохихгүй тийм зүйл байна. За тэгэхээр бидний ярилцлагын төрөлд өдрөлж яа хүрэлцээрсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Монгол Улсын Их Сургуулийн Монгол Судлалын Хүрээлэнгийн захирал Бат Ирээд урагдж оролцлоо.